1922 оны 12 дугаар сарын 12-ны өдөр Гоёлтай аймгийн Монгол Ардын нам үүсэн байгуулагджээ. Гоёлтай аймгийн Монгол Ардын нам үүсэн байгуулагдсны 100 жилийн ойг тохиолдуулан аймгийн намын хороонд ажиллаж байсан Улаанбаатар хотод амьдарч байгаа үе үеийн ахмадуудаа хүлээн авч хүнд төл үзүүлсэн байна. Гоёлтай аймгийн Монгол Ардын намын түүх бол Гоёлтай аймгийн засаг захиргааны түүх юм аа. Гоёлтай аймгийн хөрш хорон дээр 1922 оноос хойш хүний гараар бүтээгдсэн болгон энэ намын үе үеийн гишүүдийн хичээл зүтгэл хөдөлмөр бүтээлээр бүтсэн гэдгийг бас энд онцлон тэмдэглэж таа байна. Эрхэм зөвчтэй цагийн хурд